Наран Баатар гишүүн яамныхын дуудаа дараа тань хариултыг өгчөдөг. Цааш явах бол. За Баагийн Батөмөрх шиг асуулт. Байгаль орчны аялал жуулчлалын яамны хэрэг. За бид нар энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хууль аж одоо баталж. За би санаачлагчийн нэг юм байна. Тэгээ хөгжлийн яамыг байгуулсан. За ингээд хөгжлийн бодлогоо ингэж оруулж ирж байгаа. Тэгээд энэ дээр бол тухайн жилдээ шаардлагатай тэр хөгжлийнхаа асуудлыг төлөвлөлөд оруулж ирж байгаа маа. За энэ жилийн хол бол 8 тэрбум чиглэлтэй 224 төсөл арга хэмжээ хэрэгжүүлнэ гэж орж ирж байгаа юм байна. Бүтээн байгуулалтанд бол юм алах, юм хийх болохоор гадны зээл тусламж ийм л болсон байна. Тэгээ энэ дээр санхүүжилтийн 70% нь бол эдийн засгийн тогтвор төсөлтийг ангах 12.7% нь одоо өрхийн үйлдвэрлэл, өрхийг дэмжих. Яг өрхийг дэмжих гэдэг нь наад үзэхээр одоо нэг 50 мянган ажлын байр бий болох гэж байгаа юм уу? 50 мянган хүрэх нэгс нэг юм байж байгаа юм. Тэгээд өөр нэг өлтөхтэй юм алах. Яг яаж одоо энэ өрхийн эдийн засгийн өсөлтийг өрхөд өрөхгүй ээ? Ямар баяжтай ажлууд хийгдэх вэ? Энэ 50 мянган ажлын байрыг бий болох гэж хүмүүс салингаа болоод ажил хийхгүй байх шин. Хөдөлмөр үнэлэмж нь маш бага. Тийм учраас энд одоо 6 сар хийж олдог мөнгийг солонгос 1 сард олж байгаа. Тийм учраас энэ үнэлэмжийг дээшлүүлэх чиглэлээр одоо юу хийх вэ? Энэ ч одоо альва нийгмийн гол одоо хөдөлгч хүчин дундаж давхар байдаг шин. Дундаж давхаргыг одоо нэмэгдүүлэх одоо юу хийх вэ? Энэ ч одоо юу гэхлээр зэрэг хөгжилтэй холбоотой асуудал ш. Дотоодын нийт бүтээгдэхүүний 70% нь бол одоо өрхийн орлого хоттой авалт эзэлдэг ш. Дундаж давхарч энийгээ төвчлж явдаг. Энд дээр хариулт өгөөч гэж. За манай улс нэг улс нэг бүтээгдэхүүнээс одоо хамааралтай эдийн засаг. Тэ мэ. За нүүрснээс хамааралтай. Өнгөрсөн жилд 9 тэрбум долларын нүүрс гадаад гаргасан. Хятадын хойд бүсүүдийн одоо эрчим хүчний станцуудын эрчим хүчний одоо нүүрснийг хэрэглээ. Манай эрчим хүчний нүүрсний эрэлтийг бол нэмэгдүүлж байгаа. За бухтын гангийн үйлдвэр одоо манай хөөгчх нүүрсний эрэлтийг тэгээ нийлүүлэлтийг одоо нэмэгдүүлж байгаа. Тэгэхээр нэг улсаас нэг одоо бүтээгдэхүүнээс хэт хамааралтай байгаа нэрсэл одоо 25 оны хөгжлийн эрсдлийг юу гэж харж байгаа вэ та нар? Яг одоо энэ чигээр явна гэж үзэж байгаа ямар байгаа? Энэ улс орны байгууллагууд энэ урд хөршийн одоо эдийн засгийн төлөв байдлыг бол бас тийм сайнэр хөндлөхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр та нар энэ дээр ямар эрсдлүүд байна гэж харж байгаа вэ гэсэн ийм зүйлийг хэлж байгаа. Тэгэхээр маш их олон арга хэмжээ хэрэгжүүлэх юм байна. Энэ бол зүйтэй. Хамгийн гол нь бол юу гэхээр зэрэг манай одоо хийж байгаа төлөвлөж байгаа энэ хөтөлбөр төсөл арга хэмжээнүүд дандаа амс өмсгөө байгаа. Ягаад амс өмсгөө байна гэхээр эдийн засгаараа баталгаажихгүй байгаа. Эхүү сүр нь байхгүй. Тийм учраас энэ их олон төсөл арга хэмжээ хэрэгжүүлэхэд одоо эдийн засгийн баталгаа хэрэгтэй гэдэг утгаар асууж байгаа. Хамгийн сүүлийн асуудал бол 4 тэрбум долларын гадаадын хөрөнгө оруулалт орно гэж. Ямар төслүүд дээр энийг төлөвлөж байгаа вэ? Оюуд толгойдор байна уу? Өөр ямар төслүүд байна? Тэр хармагтаа асхад тэр том төслүүдэд хөдлөхгүй. Ямар төслүүд дээр энэ 4 тэрбум долларын хөрөнгө оруулалт оруулж ирнэг тоосж байгаа вэ? Ийм асуултууд хариулт авъя. За Монгол улсын шатар сайд өгөөд эдийн засгийн хөгжлийн сайд Жамдын Хүрл Бадар хариулна. Жамдын Хүрл Бадар сайд. Төмөр гишүүний асуултанд хариулъя. Эхнийх нь дундаж давхархыг яаж одоо бий болгох вэ? Яаж хадгалах вэ гэдэг. Инхээр өнгөрсөн хугацааны тэр туршлага үр дүнг харахад бол үндсэндээ макро эдийн засгийн докторгүй байдал бол олон дундаж давхархыг бол алга болгож ирсэн. Инфляци өндөр, ханш докторгүй ийм болохоор ерөөсөө дундаж давхарга алга болдық. Нэг олсон орлого нь инфляцтэй идэгдэг. Олсон хэдэн одоо гадаад валютаар аваад өцгөхээр алга болчдаг. Мөнгө иш болчдаг. Ийм зүйл учраас ерөөсөө нэгдүгürt нь бид нар энэ макро эдийн засгийг тогтворжуулахгүйгээр дундаж давхархыг бий болгоно гэдэг зүйл байхгүй. Өөрөөр хэлбэл макро эдийн засгийн тогтворжилт гэдэг бол өөрөө дундаж давхархыг бий болгох одоо суур гол нөхцөл юм аа гэдгийг эдийн засгийн хөгжлийн яам бол үзэж байгаа. Ийм учраас юуны өмнө энэ валютын ханш хэлбэлзээд байдгийг алга болгохын тулд Монгол улс нэг 10 тэрбум долларын нөөцтэй болох ёстой. За хоёрдугаарт нь инфляц байгаа. Инфляцийг өрөөсөө
эдийн засгийн хөгжлийн ам бол 3% хэтрүүлэхгүй байлгах ёстой гэдэг ийм зарчмын байр суурин дээр хатуу байгаа. Яагаад вэ гэхээр 3% та байж байгаа энэ зээлийн хүү нэг оронтой тоолго буух боломжтой. Ханш доктортой байж энэ зээлийн хүү нэг оронтой тоороо орох боломжтой бол. Ийм учраас инфляци 3% байлгаад валютын нөөцөө 10 тэрбум доллар болгоод тэгээ жил бүрийн эдийн засгийн өсөлтийг нэг 6-аас 7 орчим хувь дээр тогтмол бариад нэг 10 жилээр хөгжөөд явах юм бол үндсэндээ манад дундаж давхаргуул нийтдээ бий болно гэж үзэж байна. Үүний дараагийн зүйл бол бид нар энэ хөрөнгө оруулалтыг сайн татах хэрэгтэй. Олон мянган залуучууд гадаадд очоод янз бүрийн үйлдвэрт ажилладаг. Монголчууд очиж ажиллаж байгаа тэр үйлдвэрүүд нь тэр нь тэндээ биш тэр үйлдвэрүүд нь Монголд ороод ирэх юм бол монголчууд өөрийн гэсэн одоо нутгтаа өндөр цалинтай ажиллаад авах юм боломжтой. Тэгэхээр монголчууд очиж тэр ажиллаад идэг үйлдвэрүүдийг нь Монголд ажилладаг болох тэр нөхцөлийг бол бид нар хийж өгсдөө хавчиж хөөж гадуурхах биш дэмжиж тэтгчээж хөрөнгө оруулалтад орж ирнэ. Тэгвэл монголчууд маань өөрийнхөө нутаг дэвсгэртэй өндөр цалинтай ажиллах ийм боломж нүрд. Өөрөөр хэлбэл хөрөнгө оруулалтыг дэмжихгүй байна гэдэг бол үндсэндээ бид нар монголчуудаа гадагшаа дөрвөх зайлсхийж ажиллах ийм боломж эрсдлүүдийг бий болгоод байгаа гэдгийг би бол энд хэлмээр байна. За гол нөхцөлийн эдийн засгийн хөгжлийн ам бол ингэж харж байгаа. Доктортой байлгах хөрөнгө оруулалтыг дэмжих нь дундаж давхархыг бий болгох гол хүчин зүйлс. Дээр нь 200 гаруй мянган малчин өрхийг бүгднгийн дундаж өрх дундаж амьдралтай болох хэвээр малчин өрхийг. Тэгэхээр мал аж ахуйн гаралтай түүхий эдэг бид нар үнтэй олох хэвээр. Зээл өгөх биш. Хөдөлмөрлөөд олдог бүтээгдэхүүнүүдийг нь бид нар үнтэй болгоод өлчих юм бол тэр мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа 200 мянган малчин чинь өөрөө бүгдээрээ дундаж давхарх болчих юм. Тэр ноолуур нь өндөрнтэй заригдах хэвээр. Махны өндөрөнтэй зарагдах хэвээр, арьшир нь өндөрөнтэй зарагдах хэвээр, ноос нь өндөрөнтэй зарагдах хэвээр. Тийм учраас бид нар Орсын холбооны улстай худалдааны хэлцээр хийж гэн дууссан утгагүй баталгаажих ажилдаа орох бах. Мөн үнэтэй адилхан Орос хэдтэй худалдааны хэлцээр гэдэг саналаа өгсөн байна. Солонгост бол чөлөөт худалдааны хэлцээрийн ажлыг эдийн засгийн хөгжлийн ам бол хийгээд явж байна. Энэ нь бол өөрөө эргээд дунд тавхрахыг бий болгоно гэж үзэж байгаа. За дараагийн За Цэмдэн хөрлө дотор сайд гүцэж харуулъя. За дараагийн асуулт бол энэ хятадын эдийн засгийг одоо эрсдэлтэй гэж үзэж гэн тэгэхэд ямар одоо эрсдэл байгаа вэ гэдэг ийм асуудал байна. Одоо бол Монголын нүрс хятад руу гарч гарахтаа бол татвартай гарч татвар төлж гарддаг. Хятадын талдаа татвар төлдөг. Эрчим хүчний нүрсэн дээрээс 6% татвар авч байна. Коксчх нүрснээс 3% татвар авч байна. Орос Монголын нүрсэн дээр хятадууд татвар авч байгаа. Тэгсэн мөртлөө Австрал, Индонезийн нүрсүүд хятадын зах зээл рүү ямар нэгэн татваргүй орж байгаа. Энэ нь юутай холбоотой вэ гэхээр нөгөө чөлөөт худалдааны хэлцээр манаах байхгүй. Австрал, Индонез бол чөлөөт худалдааны хэлцээр байгуулсан учраас ингэж явж байгаа. Тэм учраас Юуны өмнө бид нар энэ чөлөөт худалдааны хэлцээрийг бүгд найрамдахад тартуулсан бол байгуулах нь манай улсын эдийн засагт эрх ашигт бол нийцэж байгаа гэдэг би нэгдүгürt нь бол хэлье. За ерөнхийдөө 2024 оны эдийн засгийн нөхцөл байдлыг бид нар эдийн засгийн хөгжлийн ам бол 2023 оныхоос нэх дутаад байхгүйгээр үзэж байгаа. Ганцхан хөдөө аж ахуйн салбар бол уналт өндөр байна. Бусад салбарууд дээрээ дандаа өсөлттэй гарч байгаа. Одоо өнгөрсөн оны хувьд аваад үзэх юм бол Өдөрт нэг 19 сая тонн нүрс экспортлж байдаг бол эхний 4 сард Монгол улс 24 сая тонн нүрс экспортлсон байна. 450 мянган зэсийн баяжмал экспортлт байсан бол одоо 500 мянган тонн зэсийн баяжмал экспортлсон байна. Зэсийн үн тунд ажгүй байна. Газрын тос ч гэсэн өнгөрсөн жилдээ харьцуулах юм бол илүү явж байна. Илүү хэмжээгээр экспортлж байна. Эдийн засгийн үзүүлэлтүүд бол дажгүй, гадаад худалдааны статистикуд бол дажгүй байгаа. Тэгэхээр бид нар ерөнхийдөө 2024 оны Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал 2023 оныхоос илүү байна гэдэгт бол
итгэлтэй байгаа гэдгийг бол хэлий. 2024 онд Монгол Улс гадагшаа төлөх 1 долларын бондын төлбөр байхгүй. 2025 онд Монгол Улс гадагшаа төлөх 1 долларын бас бондын төлбөр байхгүй. Гадаа засгийн газрын өрийн хэмжээ дотоодын нийтэд хүний 39% болж, өөрөөр хэлбэл 40-с доош хувь руу орж одоо сүүлийн 12 жил байгаагүй үзүүлэлт бол гарчсан байна эдийн засгаар. Ийм учраас эдийн засгийн нөхцөл байдал бол одоо ковидос хойш нэг жил 7 сарын дотор одоо тогтворцсон өсөлтийн байдалтай орсон. Ийм байгаа гэдгийг би хэлмээр байна. Хамгийн гол нь улс төрийн тогтвортой байдал өөрөө өөртөө л жоох олигтойхан байх юм бол Монгол улс бол хөгжих бүрэн бололцоо нь бол байна гэж үзэж байгаа. Эрсдлийг гаднаас биш бид нар өөрөө өөртөөсөө л хайх нь зөв болов уу гэж бодож байна. За баярлалаа. А тий 4 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг бол бид нар ялангуяа одоо бүхэл салбарт орж ирнэ гэж тооцож байгаа. Бүхэл салбарт. Ялангуяа одоо уламжлалт, уул уурхайн салбар, урааны салбар, зис нүүрсний салбарт бол орж ирэх байх гэсэн ийм тооцоо. Хамгийн гол нь бидний хувьд бол боловсруулах үйлдвэрлэл, хөдөө аж ахуйн салбарт хөрөнгө оруулалтын хэмжээнүүдийг, банкны салбарт хөрөнгө оруулалтын хэмжээг нэмхийг бол эдийн засгийн хөгжлийн яам өнөхөр голдож анхаарч байна. Банк санхүүгийн салбарт хийгдсэн хөрөнгө оруулалт бол хамгийн чухал амин одоо хөрөнгө оруулалт болоод байна гэдгийг би бол хэлье. 4 тэрбум долларын хөрөнгө оруулалтыг бол Монгол улсын эдийн засгийн цар хэмжээнтэйгээ харьцуулаад үзэх юм бол татчих хэмжээ. Ер нь 4 жил болгон 4 тэрбумаас доошгүй хэмжээний хөрөнгө оруулалтыг татчихжээ. Монгол улс бол бусад орнуудтай одоо устдорнуудын төвшөнд хөгжнө гэж үзэж байгаа.